Не кайр, не кайр, не кайр. Не кайр, не кайр. Не кайр, не кайр, не кайр. Эмчийн өрөө мэрэгжлийн сахим нэвтрүүлэг. Энэ бол эрүүл мэндийн мэдлэг мэдээллийн баттай их сурвалж. Манай нэвтрүүлэг эмчийн өрөө Facebook хуудасар болон FM 104 эрүүл амьдралын радиогоор нэгмар гарагийн бүрийн 20 цагт шууд нэвтэрдэг. Бид нэвтрүүлэгтээ анагаахын шинжлэх ухаан, эрүүл мэндийн салбарт хүлээн зөвшөөрөгдсөн үн цэнтэй эрэлттэй эмч, судлаачдыг урьж оролцуулдаг тул бидний мэдээлэл зөвлөгөө таны амьдралд чухал ач холбогдолтой байна гэдэгт итгэж байна. Эмчийн өрөө мэрэгжлийн сахим нэвтрүүлэг. Үзэгчлээсээ бас хөлцөл өчөө. Манай дууны асуудал жахан үсээд лайва тасалчлаа. Тэгэхээр ер нь бол коронавирус гэдэг зүйл 2-3 сарын дараа ер нь бол улс орнууд хяналтанд авах ч гэлээ гэсэн дараа дахиад дээтнэ гэдэг асуудал их сонирхолтой. Тийм. Энэ одоо яг нь судлаачдын улс орнуудын эрүүл мэндийн салбарын нэлен санаа зовж байгаа. Энэ зүйл бол дахин идэвхжил нээж байх вэ? Энэ үед нь ямар арга хэмжээ явуул зохилтой вэ гэдэг л энэ асуудал. Тэгээ нэлийн санаа зовоод байгаа шиг байна л да. Тэгэхээр энэ короно шин коронавирус эхлээд бол энэ чих айц хөөцтэй дэлхийн өдр хүлээж авсан. Боо халдар авсан болгоно өвчлөлтэй юм байна. Өвчсөн болгоно бараг л өхөд юм байна. Хэдэн мянган гараа англиад эглэгээд баахан сөрөг тоонууд явлаа шүү дээ. Өнөөдөр эргээд арай л да. Дэлхий дээр 3.6 сая. Бүр тодорхойлбол 3 сая 664 мянга яг өнөөдрийн байдлаар халдвар авчиж. Энэ бол халдвар авсан хүмүүсийг илрүүлсэн тоо. Магадгүй энэс хэд дахин илүү олон халдвар авсан байж магадгүй. Улс орнууд одоо их буруу мэдээлэл хүргээд байна шүү дээ. Улс орнууд паст Америк талаад байна. Оросд ч 10 мянгаараа илрээд байна. Үгүй байхгүй да. Эн чинь хідэн хүнд энэ вирусыг илрүүлэх тестийг хийж чадж байна гэдэг нь тухайн орны эдийн засгийн байдал болон эрүүл мэндийн чадхан шууд харуулж байгаа. Би энэ дээр нэг тоо хэлэх гээд байна л да. Жишээлбэл өнөөдөр Америкт 255 мянган хүн халдвар юу вэ? 1 сая хүн билүү те. Сая өнгөрөө. Тий. За би одоо энэ дээр би яг тодорхой таараа те. Одоо жишээлбэл Америкийн нэгэн улсад тий, 1.2 сая хүн халдвар авчээ гэж. Тэгэхээр одоо шүү дээ Америк чинь сүрч байгаа мэт одоо ийм мэдээл өг. Гэтэл эдгээр чинь 7.7 сая хүнийг шинжилсэн байгаа хөөхгүй. 7.7 сая хүнийг шинжилж үзээд өө 1.2 сая хүн халдвар авсан байна шүү дээ. Тэгээ илрүүлсэн. Оросд жишээлбэл 5.4 сая хүнийг илрүүлээд одоо Оросд 5.4 сая хүнийг илрүүлээд 155 мянган хүн халдвар авсныг илтгэж байна өнөөдөр. Гэтэл Монголд 8800-ыг л шинжилсэн. Тэгээ энэ 40 кейсийн дандаа гаднаас ирсэн. Бид нар дотооддоо 8800 кейс эн шинжилгээ хийгээд энэ халдвар тараагүй гэдэгт бид нар өөрсдөө итгэцэн яваад байгаа. Энэ бол нэг талаараа маш их зөв тоо. Энэ улс орнуудад хідэн хүнийг шинжилээд байгаа. Энэ нь бол 1000 хүнд хідэн яаж байгаа. Тэр улс орны одоо хүн амын тоо нь хідэн. Энэ их олон үзүүлэлтээс болдог. Эхлээд энэ бараг л энэ их өхөл өндөртэй байна, энэ аюултай өвчин байна гэдээ ингээ хараад байсан. Яг өнөөдөр бол нийт халдвар авсан одоо идэвхтэй гэдэг юм л та. Идэвхтэй илрүүлсэн энэ кейс нь кейсийнх нь нэг 2 орчим хувь нь critical буюу тийм хүндэрсэн хэлбэртэй болоод байгаа юм. 2хан хувь. 98% нь маш mild condition гэдэг. Зүгээр л нэг ханаа чуухны өвчин юм шиг. Магадгүй зарим хүмүүс огт клиник шинж. Тэмдэг илэрхгүй байх чинь. Жишээлбэл одоо алдартай дуу чинь Madonna гэдэг нь шүү. Юу ч мэдээгүй. Тэгсэн чинь энэ вирус алдрыг авчиж би итгэцэн байвч штеп гэж байх жишээ. Саяхан нэг жоохон нэг дуулийн тарилаа штеп нэг Белгээс ирсэн буцах гэжсэн нэг юм хэрэг. Тий, тий, тий. Тэрэн дээр бол айгаад ингээд авах асуудал биш шүү дээ. Тэр хүн хизээч халдвар ер нь өвчин гэдэг бол хилж ирдэггүй хийсч ирдэг. Тэрийг хизээ хаана яаж барьж авах вэ гэдэг нь чухал байхгүй та. Бусдаа тарааж өгөө юу гэдэг энэ. А энэ хүн бол зөвхөн миний ойлгожоор энэ халдварыг авцсан. Гэтэ өөрт нь их мэддэггүй сүд болоогүй. Магадгүй хүн гэлбрээр өвчлөөд энэ идгэрсэн хүн байна л гэж. Тэгэд энэ чинь тамталт судалгааны аргаар ойр авихын ойрын контактууд гудрагуучч чууны шинжилсэн юм байл лээ шүү дээ.
халдвар гараагүй л байлаа. Тийм ээ. Тэгвэл нэг ийм юм өгний төлөө сэтгүүлч нэг эрүүл мэндийн ажилчлагын хоёр тал болоо явдаг шүү дээ. Энэ бол хамгийн тэнэглэл байхгүй юу? Би бол энэ өнөрөө сэтгүүлчийг бол би буруудахгүй байгаа. Тэр хүн хийх ажиллаа л тийм. Нямхуугч буруудахгүй. Нямхуу бол манай курс юм. Найз. Хэлэх юм ааш. Тэр хооронд чинь тийм зөрчил үүсээд байх тэгж том асуудал үүсгээд бүгдээрээ шуурал аа ч өнөрөө ч муухай нэмхүү ч муухай ийм утгагүй асуудал дахиж битгий гаргаасаа гэж бодод. Энд чи өвчин байхгүй да. Өвчнийг хин ч авч болно. Хин ч одоо өвчилж болно. А тэр нь өөрөө аяндаа идэгчэд. Нэг имийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Энэ халдвар овсон хүмүүсийн 80% нь клиникийн шинж тэмдэг илрэхгүй байна. Би сая тоолдлоо шүү. Халдвар овсон активны кейс гэдэг нь 98% нь маш тийм хөнгөн хэлбэр mild condition гэдэг. Зөвхөн 2% нь serious буюу the critical condition та байна. Тэр хүндэрсэн байна л гэж ингээл. Хэн хүндэрвэ гэдээ ингээд давууд үсгэр. Тийм ээ. Асуудал багтдаг шүү дээ. Итали тийшин судлагаач дандаа далаа стейшнаас. Итали гэдэг бол Альпийн нуруунд амьдардаг Европын хүн амьд удаа хайрцаг өндөр настай юм. Гэтэл далаа стейш насны хүмүүс л өвчлөд байна. Америкт болохоор нэрээс арай бага. Нэг 65 стейшнаас. Гэхдээ залуучууд мэрсэр өвдөд байна. Хүн болгоны бие организм тэр дотроо дархлаа тогтолцооны чадвах нь харилцан адилгүй байдаг гэдгийг л харуулж байна. Хэрвээ маш сайн дархлаа чадамжтай өндөр настай хүн бол тэр үр өвчлөхгүй нь шүү. Гэтэл залуу байж ээж одоо юу гэдэг нь дархлаа тогтолцооны төрөлхийн буюу олдомлоор хомссон хүн бол тэр өвчнө коронавирусээр бас хүндрэл насрах болох боломж нь өвгөр л харагч. Тэгэхээр нөгөө талаас нь авууд үсгэр хүн бүр өөр өөрийгөө эрүүл байлгах. Мөн одоо хүмүүс дархлаа мархлаа гэдээ одоо дархлаагаа дэмжиж эергээр энэ төргээл гой гой юм ярьдаг болж илтэй. Чухамдаа яг учрыг нь олж ярьж байгаа мó үгүй юм уу гэдэг нь би мэдэхгүй. Гэхдээ л нийт хандлага хуами дунд ийм болж байна гэдэг чинь маш сайн үзэлт. Хүн бүхэн дархлаа гэж ярьдаг боллоо. Зөв хизээ ярьдаг байсан. Тэгэхээр энэ яриад ихэд цаад учрыг нь олоод өөрийгөө хамгаалаад байвал та энэ вирусээ энэ байхгүй вирусээ алдар хорт хурд чалгав. Энэ сэргийлэх хэрэгтэй. Хамгийн нэг нь бэлэг сайхан доктор дархлааны талаар их айхтар үхсэн байдаг л да. Дархлаа бол хүний дархан хил юм гэж үг хэлсэн байдаг тана. Тэгэхээр ер нь бол дархлаа гэдэг зүйл чинь сайн байх юм болвол тий халдуурт өвчин, хавдар тий бүх төрлийн өвчин эсрэг үүс чадна. За би энэ дархлаа тогтолцооныхаа талаар та ингэж тайлбарлахыг хичээе. Хүн гэдэг нь биологийн амт. За хүн гэлтгүү. Хөгтэй амт үүсэт хідэн сая жилч болсон юм. Эволюц хөгжлийн явцад хүний бие организмд үүссэн гайхалтай гэж хэлж болох дартлаа тогтолцоо бүрэлдэн бий болсон байдаг. Бүрэлдэн бий болсон байдаг. Энэ нь юу юм бэ гэхээр энэ хүний буюу энэ байгаль дэлхий гэдэг нь өөрөө эц төгсгөлгүй амд үлдэхийн тэнцэл гэж ойлгож болно. Энийг үндсэнд нь явахдаа би дартлаа судлаач эмч хүний хувьд бол ерөнхийд нь ингээд аваад би энгийнээр ярьж байгаа шүү ойлгоорой. Хоёр бүлэг тоож үзэж болох гэдэг. Нэг нь микроорганизм, нөгөөх нь макроорганизм. Микроорганизм гэдэг нь хүний нүдэнд үл харагдах өвчин үүсгэдэг болон үүсгэдэггүй төмөн янзын нян, бактери, вирус, шимэгчд байна. Энийг анзаараараа тэр болгон өвчин үүсгэнэ гэсэн үг биш шүү. Одоо жишээлбэл коронавирус гэхэд өнөөдөр хүн төрөлхтний мэдээд 7 төрлийн коронавирус байна. Энэ дөрвөн төрлийнх нь бол маш баг мэддэггүй. Хүмүүс төрлийн халдвар үүсгээд өнгөрнө. Гурван төрөл байж байна. SARS гэж мэдгэсэн 2003 онд, 2009 онд MERS гэсэн, одоо энэ COVID-19 гэж нэрлэв. Энэ гурван нэлээд тийм нацтай юм үүсгэдэг шүү. Тэ мэ? А тэгвэл нөгөө талд байгаа макроорганизм зөвхөн хүний бие гэдээ ойлгоч ил та. Ингээд болоход энэ хоёрын хооронд тэмцэл явагч. Энэ үе тэнцвэртэй байх ёстой. Ингээд тэнцвэртэй байж гимэн хүн эрүүл байна гэдэг энэ нэг ойлголтыг одоо бий болгоод байна шүү. Яг эрүүл хүн гэж юу хэлэх юм бэ гэдгийг өнөөдөр хэлгээд маш төвөгтэй шүү дээ. Маш төвөгтэй. Эрүүл хүнд ийм ийм үзүүлэлтээр ийм ийм байвал эрүүл байна гэдэг тогтооч чадна нийтэр. Гэтэл нөгөө эрүүл гэж хэлээд байгаа хүнд нь өвчтөний үзүүлэлт нь яг хэвэн явагдах тохиолдол байж байгаа байхгүй. Нөгөө талаас нь аваад үзье. Энэ байгаль дэлхий дээр би төрүүлээ ш. Төмөн янзын хэдэн сая өвчин үүсгдэг болон үүсгдэггүй эсвэл тодорхой нөхцөлд өвчин үүсгдэг бичлэгтнүүд байна. Хүн төрлөө ихэнх омоогоос хөөхд гараад ирэхээр
Энэ бол стерильний буюу ариун вакуум орчингоос хүүхэд энэ микроби орчинд унаад анхны амьсгалаараа агаарт байгаа төмөн микробиг бие дээр оруулж ирж байна. Яаж хамгаалах вэ? Энэ чинь дартлаа тогтолцоо гэж ойлгохтой байх. Гэтэл байгальд ингэж зохиосон байдаг байхгүй юу? Гайхалтайгаар иммуноглобулин G гэдэг нь айх гайхалтай энэ ургийг төр хүүхэдтэй өөрийгөө их хүн өөрийгөө хамгаалах хэрэгтэй энэ ургуудыг хүүхэдтэй ихсийн барьераар дамжуулаад өгчөн бэлэн эсрэг үед гараад ирдэг. Нэг. Хоёрдугаар хөхний шүү төрөнгүүт нь амлуулаа гэдэг нь тэр ангир уур гэж ярьдаг. Ихийн шүүн дотор чи иммуноглобулин A буюу А гэж ярьдаг. Энэ уургууд их хэмжээгээр агуулагдаад тэр хүүхдийг энэ хоёр ургал хүүхдийг магадгүй нэг 5-6 сар хүртэл хамгаалж идэг маш идэвхтэйгээр. Өөрөөр хэлбэл энийг идэхгүй дархлаагийн их хүн хүүхдэд бэлэн их хүн үс өгчдөг. Яагаад гэд энэ дэр их ойлгоно. Тэгэхэр хүний дархлаа тогтолцооны эсүүдийн diversity гэдэг. Одоо олон хөлбөр чанар гэдэг бол гайхалтай. Одоо шууд ихэнх судлаачдын үзэж байгаагаар хүний биеийн дархлаа тогтолцооны генетик чадамж нь зүгээр хэвийн бэлэн байгаа нь сая гэж байгаа. 1 сая. Энэ мань юу гэсэн үг юм бэ гэхээр байгаль дэлхий дээр өргөн дарахсан 1 сая бүтцийг. За нян бактери, вирус үүд. Тэр болгоныг таних чадвар хүний биед өөртөнд байна. Дартлаа хомсдох гэж юу гэлэхэд энэ чадамжийн тоо буураа төрснийг л бид нар дартлаа чадамж гэдэг. Дартлаа хомсдол гэдэг. Төрөлх юм байж болно хомсдол юу байж болно. Тэгэхээр энэ дархлаа тогтолцоо гэдэг бол түрүүн бэлэг сайхан доктор хэлсэн зөвхөн хилийн цэрэг гэдэг нь бол нэг хэсэг нь байхгүй. Тэн жанжин штабч бий, хилийн цэрэгч бий, тагнуулч бий. Бүх юмуд энэ дархлаа тогтолцоо. Хилийн цэрэг нь болохоо зүгээр нэг залгуур шүү дээ байхгүй. Хамгийн түрүүнд орчлоо түүний баржуулаа залглаа устгалаа. Үр хилийн чиг. Хамгийн түрүүнд ингээд хамгаалж байдаг юм гайхалтай гэж хэлж болох юм байж л. Тэгэхээр мэдээж дархлаа тогтолцооны өөрөөр бол дархлаа судлалын шинжлэх ухааны олон нарийн төвөгтэй энэ зүйлүүдийг өнөөдөр хүртэл судлаад яваад хүний хүн төрөлхтний анагаахын тэр дотор дархлаа судлалын шинжлэх ухааны мэдлэгийн сан өдөр өдрөөр нэмэгдээл яа. Бид бол бүрэн төгс гүйцэд үзэж мэдэж чадаагүй л байна. Чадаагүй л байна. Тэгэхээр үндсэндээ дархлааны эсүүд буюу дархлаа тогтолцоо нь ямар үүрэгтэй юм бэ гэхээр тэр ням бактери учраас ганцхан өвчин үүсгэдэг юм уу үгүй шүү дээ. Хүний бид эргээд маш их хэрэгтэй бактериуд байна. Нямгууд байна. Энэ вирусийг тэнцвэржүүлж яадаг л байхгүй. Тэнцвэржүүл. Өөрөөр хэлбэл микроорганизмын давмгайлаад ирэх юм бол хүн өвчлөн, холдвор өвчнө. Макроорганизм давмгайлаад ирэх юм бол одоо төрөл бүрийн харшлын өвчин, цаашлаад хавдраар өвчлөх ийм л юм байна. Энийг тэнцвэржүүлж яадаг, бүгдийн таньж байдаг, хэрэггүйг нь устгаж байсаал болж, хэрэгтэйг нь авчулж яадаг энэ гайхалтай системийг дархлаа тогтолцоо гэж нэрлэдэг. Тэхэш биш энэ зүгээр нэг хүслээрээ дархлааны чадамж нь муутчаал хүмүүс одоо гэдэг одоо үршүүлдэг дархлаа сайжруулах уушрал гараа байж тээ. Нэг усуугаа ч юм уу нэг витамин залгаа ч юм уу инглигээд тэр дархлаа чадамж нь их сайжраад байх гэсэн шууд утгаараа шүү дээ. Тийм ойлголт бол байхгүй. Хувь хүнээс өөрөөс нь шалтгаал. Тэгэхээр хувь хүн бүхний одоо тэр тогтолцоо өөр гэж байна. Тэгэхээр хувь хүн бүхөө өөртөө энэ одоо дархлаан сайн байвал энэ ковид коронавирусны халдварыг авлаач гэлээ гэсэн тий ингээд өөрөө ингээд эдгэрэх тий өөрөө баг мдээгүй халдварлаад мдээгүй эдгэрэх юм боломж байж гин тийм үү ерэн тий ерэн тэгэхээр дархлаа хөө хүм бүхэн тий ямар байгааг хэрхэн яаж өөрөө өөртөө үнэлж байвал ерэн зохистой болоо тий би ерэн хэр байгаа юм болоо гэдэг тий нэг юм асуулт хүмүүст байна бах тий энэ шүлтэ дархлаа сайжруулах за дархлаа тогтолцооны одоо би шууд талаар энэ дархлаа чадамжийг тодорхойлох орлогууд маш олон янзаар хийж байсан. Одоос нь 30-40 жилийн өмнө дэлхийн нийтээр тэр дархлааны эсүүд гэдгийг тоолоод уургуудын хэмжээд ихсэн байна, багассан байна. Багассан бол дархлаа нь хавсцсан байна, нэгсэн байна гэдэг үнэлтийг өгж ажилтай. Гэтэл энэ бол тийм бас их бодит тэр дүгнэлтээс бас нэлийн холзайтай байсан. Тэгэхээр дараагийн давлгааны юу юм бэ гэхээр дархлааны энэ ургамлыг зохицуулж байдаг цитокин гэж нэг тийм зохицуулгын үндсэн уургуудын бид энтэй нилээх хамруулж үтсэн. Энийг судлаачдаа эхлээд 120 цитокин, эхлээд 3000 гаруй цитокиныг тогтооцсон. Энэ болгон чинь бие биенийг хямж байдаг халдсан уялдаатай явагч байгаа юм нарийн төвөгтэй механизм байна. Энд дэр бага мэнэ судлаад гэсэн. Энэ бол бас бүрэн төгс үнэлгээ өгөхөд төвхт. Дараад нь тодорхой антигений эсрэг
тэр дахлааны шүүд нь яаж идэвч дэвч вэ гэдгийг ингээд үзээд эхэлсэн. Тэгэхээр ердөө ийм л байхгүй юу? Тухайн хүн бүрийн дахлаа чадамж өөр. Тэгэхээр тухайн хүн хэрвээ хэвийн амьдарч одоо юм биш хамгийн түрүүний дахлаа чадамж нь дахлаа сулрчлаа гэдгийн хамгийн түрүүний шинж тэмдэг өвчлөмхий болох л байхгүй юу? Энгийн халдвараар халдварлах. Одоо арьс ас дэгөө идэх төрлүүд гардаг ч юм уу? Маш амархан ханиад шуухнаа хүрдэг ч юм уу? Юу ч хэж болно. А дээрэс нь маш ядарх халдварт өвчнөө өвчл. Энэ бол хамгийн ихний шинж тэмдэг байхгүй юу? Тэр үтгэл 6 сарын дотор халдварт өвчнөр 2-оос илүү гарсан тохиолдолд няра хөвгтөлтэй хүүхдэд 5 хүртэлх насны хүүхдэд үүсдэг. Ингэсэн тохиолдолд энийг дархлаа хомсдол гэж үзнэ. Тийм учраас дархлаа хомсдол учраас энэ дархлааны өвөрмөц бие даасан эмгэгүүдийг онцлох буюу өгөөсхийн шинжилгээ заавал хийгээд. Өөрөөр бол дархлаа хомсдлын маш олон өвчнүүд байж. Бүр маш олон. Энэ бол ихэвчлэн тийм генийн гаралтай, хромосомын гаралтай тийм удамшдаг өвчнүүд байдаг юм. Дархлааны холдмол хомсдол гэж юу гэрээд өнгөлтөр нэгдүгээр вирусийн бүх төрлийн вирусийн халдвар үед хүний дархлаа хомсдож байна. Ковидын үед ч хомсдож байга штэ. А энэ нилээн ноцтой илэрний юм хүний дархлаа хомсдлын вирус HIV гэж бүгдэр мэдэн дох. Энэ 90-р оны ихэнх үеэр анх гарч ирээд бас энэ чинь мэдэхгүй байла. Ямар ч вирус яаж шал яад гэдэг. Анх Америкийн Сан Франциско улсын хотод баахан өвчтнүүд л одоо гинт хадвартаа болоод уушгины хатгалгаагаар мөн ажиллах нь ч өвчлөл ихсэн ш. Тэгэл энийгэ судлаа гаргаад ирсэн. Энэ үед чинь хүн төрлөختөн бүр бараг л одоо энэ ковидоос илүү юм болж байла ш. Гадаад явахтаа бол дохин шинжилгээ өгдөг. Одоо ингээл хүн бүхнээс хамгаалдаг. Ийм л юм байсан бол өнөөдөр хүн төрлөختөн энэ тухай ярьж гэнэ үү? Ярихгүй байгаад штэ. Тийм ээ. Дохин өдөргөд 12 сарын 1-ний өдөр л ганц нэг эм чи амнаас гарах юм. Яагаад өгтлэр энэ вирусий чи таньцсан. Иннээс өвчлөхгүй байх боломжууд нь хүндэн байдгийн бол тэрийг өвчлөхгүй байх боломжууд хүн бүхэн мэдсэн учраас энэ асуудал шүү дээ. Тэхээс биш. Өнөөдөр одоо энэ коронавирусын халдвартай 3.6 сая хүн байна л гэж байна. Яг өнөөдөр хүний дархлаа хамтлын вирусын халдвартай 49 сая хүн дэлхийд амьдарч байна шүү дээ. Энд 49 сая баг 3 сая нэг жилд нас орж байна шүү дээ. Энэ тухай хинч ярахгүй. Яг энэтэй адилхан. Жилийн дараа коронавирусыг хяналтанд авцсан, сэргийлэх арга мэдсэн, эмчлэх арга мэдсэн. Ийм л байх болов гэсэн юм зүгээр төсөөлөл байгаад байна шүү. Үй үй магадгүй нэ 2-3 жилийн зайтай ч юм уу энд тэнд одоо дэгдэлтүүд гараад байх байх. Нэг салчихгүй байх гэж л бодож байна. Тэгэхээр нөгөө настай хүний дархлаа, залуу хүмүүсийн дархлаа, магадгүй нэг дунд иргэн насныхны хүүхдийх гэл ингээл өөр өөр байгаад байна л да. Тэгэхээр нөгөө дархлаа гэдэг маань ой санамж гэж бас нэг талаараа ойлгож болох уу? Яагаад тэр нөгөө нэг одоо нөгөө эсрэг биш дүүсэх буюу нөгөө дархлаа тогтчихно гэж ярьдаг штэ нөгөө өвцөн вирусаар одоо нөгөө ханиадаа дахиж ханиад хүрдэг үү гэдэг ч юм уу ямар мэрэгчлэн үн шиг мундаг асуулт асууж байна маш зөв энэ юм тухайн хүний дархлаа чадамж нь дархлааны ой тогтолт хэрхэн үүсэж чадж байна вэ гэдгээрээ хэмжигддэг бусад системээс гайхалтай гэж хэлж болох чанам нэг бактери вирус эсрэг эсүүд идэвчлээ. Идэвчилж байгаа тодорхой хэсгийн санамжийн эсүүд бол 50 хэлбэртэй шилжчихдэг байхгүй юу? Энийг memory cell гэж танилдаг. Энэ memory cell үүсчил байвал энийг бид нэр дахлаа тогтчихэ гэж үздэг байхгүй юу? Жухамдаа энэ тухайн вирус, нэм бактери эсрэг үүссэн энэ санамжийн эсүүд нь хүний биед энэ клоны ганц эсүүдтэй клон эсүүд маань бүлэг эсүүд эн клон шүүд маань хүний биед хэр удаан хадгалагдаж байна вэ гэдгээсээ шалтгаалаад тэр өвчнөөр дахиж өвчлөх үгүй өвчлөлд ямар хугацааны дараа өвчлөх үг гэдэг нь шийдэгддэг л байна. Тэгэхээр энэ зүгээр нэг вакцины гарч ирээд дараа дархлаа тогтоогол ингэчнэ гэдэг арай л эрт байгаа даа шүү. Коронавирус шинэ вирус учраас энэний эсрэг тэр үүссэн memory шүүд нь ямар хугацаанд байх юм бэ гэдэг өнөдр хинч мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энийг одоо энэ хөр өвчлөлт юм уу, үгүй юм уу, дархлаа тогт юм уу одоо өнөдр хэд судалж ганц найдвартайгаар одоо дэлхийн нийт цалхийн цэцэг, цагаан цэцэг, одоо гахаа хавдар, улаан бурхан гэдэг энэ олон өвчний эсрэг одоо янз янзын вакцинуудыг тариад байна да. Энэ чинь тогтвортой удаан хугацааны дархлал тогттоо гэдгийг мэдчихэхгүй. Тэр өвчнийг ихэнх нь вирусээр үүсгдэг өвчнүүд. Тэр өвчнийг дархлаа тогтолцоонд танигддаг тэр вирусийн бүтцэн хайцгууд тогтвортой бүтцтэй байхгүй. Тэгэхээр тэр тогтвортой бүтцийг аваачаал
дахлааны шүүдэд нөлөөлч чинь гэсэн үг тарь тариад. За чи энийг хараарай. Чамд хэрвээ ийм бүтцтэй ийм юм ороод ирвэл шууд устгах шүү нөхөр минь. Нөгөөтг нь ойлголоо. Гэхдээ идэхгүй хэлбэртэй шилж ороод ирэнгүүт нь идвэгжиж олшроод түүний чинь эдэс рүү халдварлаж орохоо шүү мэн бүгдийг бариад авчиж байгаа. Өөрөөр хэлбэл ишид халдварлуулахгүй байх боломжийн ингээ бүрхээд авангууд цаанаас нь залгур өсө. Одоо төрөний хэлсэн нөгөө хилийн зэрэг гэж яриад байгаа. Залгур өсөд нь залгиж авал бийс зал. Ердөө болж байгаа процесс бол ингээний тайлбар иймэрхүү болдог юм шиг байгаа юм. Мөн үү? А тэгэхээр коронавирусын хувьд ACEB ангиотензин тензин конвертин энзим 2 гэж энэ гадруудаар нь байдаг энэ молекул өөрөөр бол энэ молекулаар дамжиж тэр вирусын аим орган энэ молекулд албутал ишрүү дамжиж ороод байгаа. Энэ вирус гэдэг юм нэг юм ойлгох хэрэгтэй. Зарим нь одоо бодисч гээдсэн, зарим нь амтнч гээдсэн баг шиг. Тэ мэ? Энэ вирус маань энэ рецепторор холбогдлоо ишрүү тэр ишийн дилипид мембраныг цоолоод орохдоо өөрийнхөө бүрхүүлийг гээгээд зөвхөн удмын материал нь авчиж байгаа. Вирус. Энэ удмын материал нь ишийн удмын материалыг ашиглаад өөрийгөө олшруулчихдаг юм гэдэг. Үйлдвэрлэж байгаа гэсэн. Хэдэн мянган үйлдвэрлэж үйлдвэрлээл тэр ишээ дарангуулаад иш нь үхээ задарлаа. Магадгүй нэг вирус нь магадгүй хэдэн 10 мянга болоо гарч ирээд дараа дараагийн ишээ талд хамгийн аюул нь энэ байна. Гэтэл ACE буюу angiotensin converting enzyme 2 гэдэг энэ рецептор нь хүний амьсгалын зам бөөрний идэвд төр бусад судсууд төр бусад идэвд төр маш их илбэг илэрдэг хүний биений рецептор байхгүй юу? За тэгэхээр бод. Мэдээж энэ рецепторыг бид устгах чадахгүй. Вакцины гэж юу яриад байгаа л биэлэх гэж байна. Энийг устгах чадахгүй. Устгах шаардлага байхгүй. Тэгэхээр энэ вирусийн тэр аим одоо яг энэ angiotensin ACE2 гэдэг энэ рецепттэй холбогд ямар ураг байх юм бэ гэдэг судлаад байгаа хөө. Гаргаад ирлээ. Аа энэ ураг байна шин. Ийм бүтцтэй. Тэр энэ бүтцийн хүний дархлааны эсүүдэд таниулж өгч байгаа хөө. Тайрдаг ч юм уу, яадаг ч юм. Таниулж өгөнгүүт нөгөө дархлааны эсүүд яг түүний чинь эсрэг маш өрөмцөөр идэвжээд олоолоо байгаа даа. Вирус ороод ирэнгүүт нөгөө AC2 рецепттэй холбогдохоос өмнө ухтаал бариад авах л гэсэн үг. Ухтаал бариад идэвхгүй ч юм. Тэр рецепторгүй бол тэр эсрэг нэвтрч чадахгүй шин. Тэгэл чамар өхөн гэсэн үг байхгүй усна гэсэн. Өхөхийн усна. Тэр ерөөс гол утга нь энэ л байхгүй дээ. Яагаад гэвэл вакцины үйлдвэрлэлтийн энэ процесс энэ судалгаа шинжилгээ ингэж удаан явдаг юм гэдэг нь энэ л байгаад байгаа шиг байгаа юм л та. Энийг бас их зөв ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зүгээр им уугаад одоо тэр ви өнөөдөр нэг имийг баттай хэлэхэд вирусыг шууд устгадаг имийн им гэж байхгүй. Зөвхөн вирус репликац гэж ярьдаг юм да. Вирусыг үржлийг саатуулдаг. Улмаар эсэд халдварлах тэр процессинд нь блок хийдэг энэ янз янзын үр дүнтэй иммунд байна. Энэ иммунийг л одоо бэлэн иммунд шүү дээ. Энийг туршаад байгаа байхгүй юу? За энэ шинэ коронавирус үр дүн гарч ийн үү? Айн хэрэггүй маань. Айн хэрэглэж болох юм байна. Иммийн том том компаниуд шин. А цааталт нь иммийн том том компаниуд шин дэлхийн мундаг эрдэмтдэд санхүүжилт өгөөд чиний судал вакцины гаргаж байна. Эцсийн эмчлэгийн үр дээ вакцина шүү дээ. Өөрөөч. Тэгэхээр энэ яг 100% баталгаатай биш ч байж магадгүй. Гэхдээ л ямар ч байсан хүн төрөлхтний энэ өвчлөлд нэмэр болох энэ вакциныг дор хийж нэг жилийн дараа гарч ирнэ л гэж ойлгох. Тэр утгаар хүн өөрийгөө хамгаал. Хүн бүхний дархлаа тогтолцооны чадамж харилцсан адилгүй байдаг гэдэг нь шүү дээ. Хүн бүхний одоо физикийн одоо ажил хийх чадвар, сэтгэн бодох чадвар хүн бүхэн харилцан адилгүй шүү. Заавал настай бити ялгаж ойлгоорой. Яг тэрнтэй адилхан 60, 70 настай байсан ч гэсэн магадгүй надаас илүү дархлаа чадамж нь сайн тийм хүн байхыг үгүйсэхгүй шүү. Би нэг хүнийг их шүтдэг юм л 80 гаруй насны ардна гэж нэг мундаг гүөхч үн шүү. Яагаад энэ сурч юм бэ? Гүтэр дэлхийн рекорд тавьдаг ямар гүж. Би тэр арднагаа тэ би 50 гаж байгаа. 30 насаар дүү. Ардногоотой би гүөхөд бол би яагаж гүцэхгүй шүү тэр юм. Тэгээ физикч гэдэг нь хамаагүй дутаагүй. Тэгэхээр тэр хүн болчин шүрмсөө ажилуулж ингэж яах гэдэг чинь магадгүй дархлаа чадамж нь маняаса бас илүү л байж байгаа. Тэ мэ? А ерөнхийд нь масар наад очих юм бол мэдээж залуу хүүхэд залуу эдэр насны ойрол бол тэр 60 хүртэлх насны хүмүүсийн дархлаа тогтолцоо асуудалгүй энэ вирусийг танил устгаал танил хамгийн гол нь архаг хөөж өвчтэй өндөр настай гэдэг чинь ихэнх л хөөж өвчтэй.
чихрийн шижинтэй, бөөрний дутагдалтай, амьсгалын замын архаг өрөлттэй юм хүмүүс л хүндэрчээд байгааг нь ойлгочлоо шүү. Одоо яах юм? Энэ хүмүүсээ л хамгаал. Нөгөө талаараа сүргийн дахлаа гэж яриад байгааг бас үгүйсгэж болохгүй шүү. Харин яг тийм. Одоо сүргийн дахлаа гэдэг чинь одоо өвдөд нөгөө эсрэг биет буюу нөгөө дархлаа үүсчихсэн хүмүүс биш үү? Тэр хүмүүст одоо вакцины шаардлага болсон гэсэн үг. За харин би яг түрүүний хэлдэг шиг энэ дархлаа энэ эсрэг за эсрэг биеийн тухай би нэг товчгоор тайлбарлаад. Би түрүүнийг ихэс урагт дамждаг гэж нэг ярьлаа та. Дөнгө төрсөн хүүхд ээжээс авта иммун гобдын G гэдэг нь өрөмц ургуудыг бэлэн аваад төрчдөг учраас байгаль дэлхий дээр өргөн дархсан энэ нянгийн алдруур хүн өвчлөдөг 4-5 сар. Монголчууд энийг ажиг няра өгөхөд алдруурын хөвчлөдгөө өвчлөдгөө гэж яриад байсан тийм. Гэтэл энэ уургийн чи хагас задрлын хугацааны 23 хоног гэдэг юм л. Ээжээс авсан 23 хоног шиг задр дуусна шээ. 4-5 сарын цагтаа болоод ирэх энэ үед нь нөгөөх нь задр дуусна. Задр дуусангууд өөрт нь бий болох хэрэгтэй да. Дархлааны хоёр дахь чирэгтнүүд хэлбэршил өөрт нь бий. Зарим тохиолдолд хүүхдүүд энэ өөрт нь нээлгэх хугацаа нь ч хоцор. Нэг юм цонх уу. Энэ үед хүүхдүүд маш өвчлөмтэй. Өөрөөр хэлбэл 4 5 6 7 8 сар хүүхдүүд л өвчлөдөг. Тэрнээс хаш өвчлөхөө болж. Нэг. Хоёрдугаар нь имгулби А гэж яриад байгаа нь ихэнх хөхний сүүгээр дамжаад хүүхд төрнө гэдэг амьсгалын зам, амьсгалын замын одоо хамгаалтыг хариуцж байдаг юм өөрөмс ураг. Тэгэхэр хүн халдвар хамгийн хоёр гар зам нь хоол уулсруулсан амьсгалын замаар халдвар авдаг байхгүй да ихэнх нь. Тэр энэ хоёрыг хүүхдийг хамгаалаад ирч. Мөн үү? Хамгаалаад ирч. Жухамда тэгвэл нийт одоо хөхтэй амтан гэлтгүү хүн гэлтгүү хөхтэй амтан шиг нийт 5 төрлийн иммуноглобулин байгаад байгаа шиг байна. Яг халдварт өвчнүү үед бол үндсэн 3 иммуноглобулин A, G, M гэдэг 3 юм л маш чухал. Тухайн вирусын халдвар үед ер нь вирус гэлтгүү ерөнхий зүү тогтлоор нь ярахад халдварт өвчний хамгийн их үед иммуноглобулин M гэдэг юм нүсдэг байхгүй юу? Нилээн хожуу G нүсдэг. Хэрвээ G нь удаан байгаа л байвал өөрөөр бол G-г үйлдвэрлэдэг тэр санамжийн эсүүд, тэр C-ийн эсүүд нь C-ийн эсүүд гэдэг plasma cell гэдэг. Энэ эсүүд нь хүний биед хэр удаа хадгалагдж байгаа гэдгээсээ шалтгаалаад энэ өвчин дахин өвчлөх үгүй гэдэг нь шийдэгдээд байгаа шиг байна. Тэгэхээр энэ коронавирусын энэ COVID-19 эсрэг үүссэн энэ memory cell нь ямар хугацаанд байх нь бид мэдэхгүй шүү дээ. Бас л судалж байна л гэсэн үг. Жишээ нь би нэг ганцхан жишээ хэлье. Дахиад энэ гэдэг асуудал яригддаг. Тэгэхээр энэ доктортой бишээ дахих бишээ шинжилгээд илэрчээд байхгүй. Аа тий. Тэгээ дахиад тий ч өвчлсөн юм уу бид мэдэхгүй шүү. Эргээс сэтэрсэн юм уу шинээр авсан юм уу? Тий. Тий. Одоо жишээлбэл манад 41 тохиолдол байна. Аа. 12-ийн нэмчлээ гаргацсан гэдэг. Аа. 29 нь одоо идэвхтэй тэнд байгаа. 29 нь ямар клиникийн шинж тэмдэг илэрснийг бид мэдэхгүй шүү. Ихэнхд нь клиникийн шинж байхгүй л байгаа байхгүй. Гол нь тэд нар вирустэй халдвар тарах учраас тэрийг хязгаарлаад вирус эсрэг эмчилгээгээд яг хувь хүндээ ямарч клиник илэрхгүй хүмүүс зөндөл байж байгаа байхгүй да. Хэрвээ таа ч вэ би ч вэ халдвар авчаад өөрт юм идэхгүй бол хизээ шинжилгээ өгөхгүй шүү дээ. Тэ мэ? Яваа л байна. Гэтэл хамгийн аюул нь энэ вирус чинь тараагаад байна л гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр эсрэг бий гэдэг бол ийм их нийлэн тийм мэдээлэлтэй юм уургууд юм л та. Эм чи хоёрыг л үздэг юм. COVID-19 үед MG2-ыг ойлгон нь үзэн. M нь G-н үсгүй M нь үзэж байвал энийг үүж халдвар их үе юу гэж үздэг шээ. Эд халдвар тараагаад байж магадгүй. M байхгүй G-н үсэл бол халдвар хожуу үе энэ хүн идэрсэн байна гэж үзэн. Жохомдоо тэр G-н ямар хугацаагаар хадгалагдсан бид мэдэхгүй шээ. MG2 хоёулаа илэрх юм бол энэ бол идэвхтэй халдвар байна гэж үздэг байхгүй юу? Эсвэл MG2 хоёулаа илэрхгүй бол нэг бол халдваргүй, нэг бол бүр халдвар ихэнх шат гэж нэрлэдэг. Эцсийн онш биш охно шээ. Хамгийн энэ одоо эрүүл мэндийн тогтолцоо бусад зүйлүүдийн эмч мэрэгчлийн хамгийн гол чухал үүрэг нь хэн халдвар тараагаад байна хэн халдвар тээгч гэдэг юм уу энэ вирусын халдвараар өвчтсөн байна гэдгийг нь хайж олох тал واخгүй юу да хаагаад олчих юм бол цөөхөн байгаач тэрийг эмч чадна бид зөв тэгэхээр энэ хоёр уургаар гарч ирээд энэ хоёр уург нь гараад ирсэн тохиолдолд нөгөө тэр бод цаг хугацааны полимераз гэж юу бол RT-PCR гэдэг тэр вирусын нуклеотидын дарааллыг тогтоодог энэ шинжилгээг хийгээд аа энэ хүн чинь вирус өн вирус байхгүй. Сайн тэр Бельгиэс ирсэн Д гэж нэмэгтэй эмэгтэй юм уу эрэгтэй юм би мэдэхгүй. Энэ хүнээс кейсийг ингээ харахаар энэ хүнд төрөвчсөн онцлоор ингоблин G байна. Сандралцсан.
Хүүе энэ халдвар байж шээ. Энэ тараас шинжилгээ хийсэн вирус байхгүй гэдэг нь тогтооцсон. Энэ хүн дартлаа тогтцсон юм уу? Аль эсвэл халдвар ул мөр байсан юм уу? Тэгэхээр би өнөрөө үйл өнөрчлөж өнөрөө гэдэг хин гэдэг нь өнөрцөг. Өнөрцөг гэдэг би сэтгүүлчиг бол би мэрэгчлэн буруутгах чадахгүй. Тэр хүн эмч биш, судлаач биш. Бүр сэтгэлийн ойлголтын сайн тайлбарлаад өчгөлчтэй байсан бөх. Уурлах ямар хэрэг байна? Хинт хэрэгтэй. Нийгмийг талцуулаа. Сайн нэг 2-3 буу юм болоо байж шүү. Ийм тэнэг юмруу хүмүүсийг одоо манай цогцоохон профессорын хэлдгээр стресс баг гороо, хад жаргал гоё юм бодоо, тэгвэл таны дартлаа сайн байна гэдэг байж шүү. Гэхдээ тийш дээ эн чинь хүмүүсийг тодорхой хугацаанд стрессүүлж шүү. Яг тэр өнөрөө сэтгэлчийн би талаас нь ойлгох гэдэг юм л. Тэр өнөрөө сэтгэлч яасан юм бэ гэхлээр тэр санаа зовж шүү. Яна энэ алдчихсан юм шиг байна. Чөндөө юм байгав. Гэхдээ тэр чинь илрүүлэх гэж гүйж байгаа юмд нь буруутгаад байгаа юм тэр үнэ. Гэхдээ элдвэр ичээ бас арай л жоохон энэ ёсгүй гэж болохоор ёсгүй. А тэр асуусныхын төлөө тэгж уурлах юм шаардлагагүй юм ч үгүй. Нэмгүй юм ч хэрэггүй шүү дээ. Тийм биз дээ. Ер нь яхан тулгалтанд орсон л даа миний хүн. Тийм байж дээ. Тийм булган дээр төвчлээ. Нэмгүй юм чи эргэж нэг сүртэй их уурлж одоо нөгөө яасан гэхээсээ илүү нийгэм өөр ингээд давлгаалаа явсан асуудал үүсчих шиг болсон. Тэгэхээр Батбаатар багшаа ер нь монголчуудад ер нь давуу тал байна уу гэдэг асуудал ер нь бол монгол хүний одоо онцлог, монгол хүний ахуй, монгол хүний хүнсний хэрэглээ, монгол хүний ажимдралт тий одоо дархлаа сайн байх тий одоо ингээд ойлголоо. Байхгүй. Би шууд хэлээ байхгүй. Хэрвээ байдаг байсан бол өнөөдөр Япон хүмүүсийн дундаж насл нь 89. Аа. Итали хүмүүсийн дундаж насл нь 83. Ойлгож байна. Хятадуудын дундаж насл нь 81 болчихлоо шүү дээ. Өнөөдөр Монгол хүмүүсийн дундаж эрэгтэй хүн 66, эмэгтэй хүн 76 л байгаа шүү дээ. Дунджаар нь аваад өчих юм бол нэг 72 мөр байдаг. Бид одоо жишээлбэл тэр Японуудаас 30 жилээр боонохон дунджаар аваад чинь Хятадуудаас 10 жилээр боонохон Европуудаас 20 жилээр богино наслаад байна шүү. Бид үнэхээр дартлаа тогтцоон сайн байсан бол урт наслж яага болдгоо юм. Тэгээ би бол энэ дэр тийм онцлог байхгүй гэж бодож байна. Бидний магадгүй бусдаас ялгарах онцлог нь болохоор байгалийн гаралтай. Одоо бидний хэрэгжилж байгаа хүнс үндсэндээ мах шүү дээ. Бидэнд их зогцсон хүнс юм болов л гэж. Гадныханд айлхын хэрвээ тэр 70 хүн сэргэлээд бол дуусна гэж дээ бид нар чи. Тэгэхээр энэ байгаль орчин, эколог, цаг агаар, түүх бүх юмтайгаа одоо зохицоод бид нар энэ зүйлүүдэд хэрэглээ сурччээ. Энэ зүйлүүдэд л хэрэгэл. Гадны юм аль болох баг шүтэлтэй. Энэ би ямар утгаар хэлж байна вэ гэхээр өөрсдийнхөө хүнсийг ядаж өөрсдөө бүх төрлөөр нь бэлдээ сурчээ л гэж хэлдэг. Гаднаас хүнс бити аваач дээ. Гаднаас оржсэн хүнсийг аль болох худалдан авахгүй байл та. Авахгүй л байх юм бол импортлж орж ирэх байлж шүү дээ. Аваад байгаа учраас импортлж орж ирэл тэр хүмүүс би ашиг машин тухай яриагүй шүү. Хүний эрүүл мэндэд нь яг юугаар ийцэн, юу урцэн. Өөнийх л гоё амттай бичэн чихэр, нэх гоё амттай ингээ ууц савсан юм байдаг. Юу ядгийг бэл мэдэх. Тийм учраас ийм юм нас жоохон татгал цаал гэж би зөвлөх гээд байдаг байхгүй. Өөрсдөө юм хийгээ сурчгал. Энэ бол одоо яг энтэй хэлэхэд би зүгээр магадгүй би нэг юу хаад уг нь бол энэ COVID-19 гэдэг манай эрүүл мэндийн тогтолцооны чадамж, хурдан хөрөх чадвар, ямар харгамж авах вэ гэдэг маш том сорилт байхгүй. Энэ сорилтын дээр магадгүй зарим талаараа хөл хорой, өрчин зүйг хийх, тэг мэдээлэл дамжуулах талаараа магадгүй их сайн үнэлгээ авч. Гэтэл яг энэ дээр бэлий юм уу гэвэл би бол тийм гэж хэлж чадахгүй. Юм бүхнийг Монгол эрдэмтэд хөөх сонсохгүй. Өөрөө дараг хэрэг тэр хүн бүгдийг мэдчих гэж ойлгоод байна. Үгүй юм шин. Тэгэхээр одоо ийм л да. Би та өөрөө мэдгүй бах. Би анагаа шинжилгээний үндэсний сургуулийн захирлаар ажиллаж байсан. Би өөрөө оюутны цагаас өнөөдрийг хүртэл энэ сургуульд багш судлаач хөдөлгөөн зэрэгтээ явж ирсэн. Би өөрөө пионгаас судлаа, дахлаа судлаач хүн уулзраас өнөөдрийг хүртэл судалгааны ажил орхиогүй л явж. Яг энэ чиглэлээр вирус судлалын чиглэлээр энэ уургийн протеомикс гэж ярьдаг. Уургийн чиглэлээр бол энэ судалгааны ажлыг ийм төвшөнг дэлхийн нийт давжчихын тулд бид бол хийсэн шин. Гэтэл running cost гэж яд. Одоо жилийн үйл ажиллагааны төсөв. Maintenance буюу засуу үйлчилгээний мөнгө чижчихгүй 2-3 жил болчихсон шүү дээ одоо. Тэгэхээр яаж ажиллах? Уг нь бол тэр вирусийг чинь тодорхойлдог, илрүүлдэг бүтцийн судалчих боломжууд нь Монголд байгаа хөх. Электрон микроскоп нь байгаа хөх.
Тэгэхээр тэрний ажилуулах мөнгөний өгөхгүй. Гэхдээ шинэ машин авчаад эн чин бензин тосын хийдгийн байгаа ч тээ. Тэрийн жолоод явах хүний бэлтгэжтэй байгаа ч тээ. Жолооч нь чадан ядан бэлдэж үйдэл тосын шийдэгдгүү бензин шийдэгдгүү хөдлөхгүй ч машин чинь. Өө ин хөдлөхгүй мэт энэ эвдэрсэн машин авдаг хэрэгтэй юм шүү дээ. Ийм жишээ хэлэхэд юм балан юм яриад байгаа. Уг нь энийг тосмастын хийсэн бол өнөөдөр бид нар дэлхийд байл өө вирус гэдэг чинь энэ вэ шүү. Коронавирус чи ийм юм бүтцтэй. Яг короног нэрлэлцээ. Яг титмэн хаана байгаа гэдэг ингээд энэ юм гаргаад ирэх боломж би нэг. Хоёрдугаарт 16 онд бид одоо RT-PCR гэж яриад байж тээ. Өөрөөр бол цаг хугацааны полимеразын зур нуклеотидийн дарааллын тогтоочдөг. PCR шинжилгээ. Аа яг PCR шинжилгээний онцлогын хамгийн гол зүйл болох primer гэж юм байдаг. Нуклеотидийн зүрчдэг. Энийг бид нэр бас манай молекул биологи гэдэг юмд энэ машин авсан шүү. Тэгвэл бид нэр зүүгөө зүүгээр гаргаал ингэж байсан. Энэ вирус маань эдгээр RNA-х агуулсан вирус энэ жоохон арай өөр технологи байдаг боловч хэрэгцээтэй мөнгөний өгөөд яхад бол энэ онцлогыг Монголдөө хийх боломж байгаад байгаа хэрэг. Судлаачд нь байж ин хийж чадах хүмүүс нь ганцхан төсвийн өгөхгүй. Гэхдээ тэр RT-PCR-ыг чи хийхдээ одоо дэлхийн нийтрээ зарлчлаа шүү дээ. Энэ вирусын нуклеотидийн дараалл нийм юм байна шүү гэдэг нь яг энэ дагуу програмчлалыгаар зүгэл өгч. Энүүгээр за энэ зүүчс энэ вирус нь байна уугүй юу гэдгийг нөгөө олшруулсан юм дээр л тэмдэглээд авчдаг байхгүй юу? Оо энэ байна, энэ вирус байна л гэж үздэгэл юм аа. Гэтэл онцлороо хүртэл бид нар өөрсдөө хийж боломж нь байгаад байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Тэхээс биш сайн ажиллаж байгаа юм шиг нартай бид нар талархал илэрхийлэх юм. Зөвөө. Манай сургуулийн багш нар зөв. Талархал. Гэхдээ зүгээр 1 минут алгадчихсаа зогсоод байх шаардлагагүй. Өөрсдөө юм аа хийж одоо н хойд солонгос биш шүү дээ. Нэг сайхан алгадчихсаа. Ингээл алгадчихлаа, дашлаа гэд тэр яг голомтод ажиллаж байгаа эмчнэрт нь сэтгэлийн дэм өгч байна. Энийг бол би өгөөсгөөгүй шүү. Гэхдээ алга ташхаасаа илүү бид нар онцлогын үйлдвэрч вирусын бүтэн судалгааны хийх боломжууд нь байж байгаа хөөхгүй. Нэмийг ашиглаж чаддгүй. Хаана юу байгаагаа мэддэггүй. Үнэхээр ин харамсал. Энэ тал дээр бол бас сайн байна уу гэдэг бас тийм шээ. Манайд бол судлаачд байна. Баггүй гэдэг. Тийш байна шүү. Мондог вирусологч, мондог молекул биологч, уургийн протеомиксинг бүх төрлийн судалгаа хийх мондог залуучууд байна шүү. Манай сургуульд ихэд Япон, Солонгос, Тайван докторийн зэрэг хамгаалаад ирсэн 60-70 залуучууд байна шүү. Боддоо. Эдгээр чинь судалгааны кластер үүсгэж байгаа 3-4 юм дээр фокус өгөө. Тэгэхээр Батбатар багш нэг юм асууй. Заавал дэлхийн одоо судалгаа хүлээгээл ямар үр дүн гарах вэ? Бид нар эндээ яг юуг судлах, юуг одоо эхлүүлээд тий өөрийнхөө хэмжээнд тий өөрийнхөө хүчин чадал нөөц боломжийн хэмжээнд ингээ хийж явах судалж явах шаардлага байна вэ? Харин тийм би энийг л хэлээд тань л да. Энний төлөөл энэ их сургууль гэдэг юм чи явах гэсэн. Их сургууль гэдэг чинь энэ тухайн улс орны ялангуяа манай ангаах их сургууль бол эрүүл мэндийн чиглэлд, ангаахны чиглэлд гарч байгаа бүх юмыг тэргүүлж явах гэсэн юм л да. Тэргүүлэл за ийм шо гарлаа шүү, за энийг ашиглаарай, ийм гарлаа шүү, энийг хэрэглээрэй. Эннээс болгоомжлоор бүх төрлийн судалгааны их сургууль хийж байх гэсэн юм. Өнөөдөр манай сургууль тийм хийж чадахгүй юм шүү дээ. Энийг хийхин тул тодорхой хэмжээний төсөв хэрэгтэй, тодорхой хэмжээний нөхцөл хэрэгтэй хүмүүс нь байгаа. Энийг ашиглаж чадахгүй байна л гэдэг. Боловсрол яам ч ашиглаж чадахгүй байх, эрүүл мэндийн яам ч ашиглахгүй байх. Яг одоогийн ангаахын үед би хатуухад удирдлагын чинийг мэдхгүй байгаа хэрэг. Уг нь бол энийг хийхин тулд бусад улс орны хөгжилтэй зэрэгцэн алхахын тулд хөрөнгө оруулалт лабораторийн байгаад бол хүмүүсийн суд бий болгоод тодорхой хэмжээ судалгааны мөнгөний өгөөд чатан ядан чиглүүлэл эхлээл их айтайхан болж ирсэн баг. Гэтэл бид нар өөрсдөө яг бидэнд бол одоо шууд хэлээ бид нь мэдхгүй чадах юм зөндөө бай. Мэддэг чаддаг Монгол эрдэмтдийг урьж авчраа. Эндээ зөвлөхөө хийгээд судалгааны ажлын одоо өдөртуулал явж исэн юм л харамсалтай. Манай шинэ өдөрт гарчаа. Эний хүмб энийг зайлуул. Юун цалин мөнгө ингэчихэж өдөө. Үнэхээр харамсалтай байгаа. Гэтэл тэр хүнний Японд байсан мундаг эрдэмтний Германы Мюнхний их сургууль цалингаар ч одоо авчиж байгаа. Өчигөө Монгол чи юу хийгээд байгаа? Японд юу хийгээд байгаа? Чи ийм юм манай энэ дээрээ судлаад бүх юм бүрдүүлээл Мюнхэнд авчиж шээ. Мюнхний техникийн сургууль. Мюнхний техникийн сургууль гэдэг бол одоо түм гэж нэрлэв. The Technical University of München гэдэг байхгүй. Энэ дэлхийн ихний 10 дотор ийм том сургууль. Ингэж л байдэ. Энэ дэлхийн нэг хэд хаантинг буюу одоо энэ чадвартай, мэдлэгтэй, боловсролтой хүнийг
татаж авч тэрийг ашиглаж улс орныхоо хөгжил, эрүүл мэндийн салбарын хөгжил, хамгийн ухааны хөгжлийг хүн бүхэн өөрөө өөрөөр урагшлуулж явдаг. Манайхан шиг ад үзээд хөөгөө явуулцдаг юм байхгүй шүү дээ. Аа. Батат рахша дархлаа руугаа хойлоо эргээд орой. Дархлаа удамшд юм уу? Нэгдүгээр дархлаа яаж удамшдаг вэ? Одоо дархлаа манай аав дархлаа сайтай, би дархлаа сайтай байх хэрэгтэй ч гэдэм юм уу нэг ийм асуудал. Тэгэхээр дархлаа удамшил яг хөө хүнээс бүх зүйлэл одоо хэсгээс хөөхтөд өвлөгдөн тэг. Гэхдээ дархлаа яг ямар ч үгүй. Нэгдүгээр, хоёрдугаар одоо нэг хүн хөөхөд төрөөд одоо ямар ч одоо дархлааны одоо хоёр эсийн тухай ярьсан та. Тэгээд тэрнээс цаашаа хүн хідэн нас хүртэл дархлаа одоо тий хамгийн одоо сайн сайхан ажиллаж тогтворчдаг одоо яа одоо хэвэн болдог тий хүүхдийн дархлаа тогтолцоо онцлогийн тухай асууж байна зөв үү? Тий хүүхэд насанд нь ер нь хүн анхаарах хэвтэй юм уу? Идэр залуу насанд нь анхаарах хэвтэй юм уу? 20 настайд нь анхаарах хэвтэй юм уу? 30 тад нь анхаарах хэвтэй юм уу? 3 тад нь анхаарах хэвтэй юм уу тий? Хүнийг дархлаа сайн сайхан байлгая гэвэл эсвэл насан туршийн асуудал юм уу тий? Таавал. Би дараагийн асуултаас нь явчих заа. За. Тэгэхээр хүүхэд төрөөд төрсөн хүүхэд маань өөрийгөө хамгаалах чадахгүй байдаг. Учираас их ихсийн барьераар дамжуулаад өгдөг гэсэн ээ. Өгдөг. Энэ нь 5-6 сар хүртэл хамгаална. Хамгаална. Ихэнх хөхний сүгэд гайхалтай. Энэ нь иммуноглобулин А буюу амьсгалын замаар дамжин халдварлагдаж энэ халдвараас сэргийлэх бэлгэн уургуудаа хөхний сүгээр дамжуулж байна. Энэ нь хүүхдийн бид 2 нас орчимд. За 1.8 сараас 2 нас орчимд хүүхдийн бид өөрт нь үс бий болдог. Тэгээ бодохоор хэрвээ та эрүүл саруул хүүхд өсгөө гэж бодвол 2 нас хүртэл хөхүүлээ бол зөв биз? Хамгийн үндсний нь байд. Төрөнгүүт нь дархлаа тогтолцоо гэдэг юм хэлбэршээгүй. Гэхдээ төрөмгч нэгэ хэлбэршээл явсараад 5-6 сараас эхлээд иммуноглобулин G буюу ээжээс авсан дээр уургуудаа өөрөө үйлдвэрлэж эхэлдэг. 2 насны үед нь болохоор иммуноглобулин А нь үйлдвэрлэдэг. Гэхдээ тэнд B эсүүд нь бүрэн хэлбэршээгүй байдаг гэдэг юм. 2.6 сартаас эхлээд B эсүүд нь бүрэн хэлбэрш одоо өөрхөн уургуудыг ялгаруулад байгаль дэлхий дээр өргөн тархсан энэ янз янзын бактери, микроб, вирусыг таниад санамжийн шүд нь үлдээл байгаа. Тэр нь дахиад ороод ирвэл идвчээл өвчин үсэхгүй байна гэдэг чинь дахлаа гэдэг чинь юм. Ингээ яваад. Тэгэхээр энэ хүүхдэд хизээ хизээ вакцины нийдэг юм бэ гэдэг нь бодоод үз. Төрөнгөд нийдэг мөн үү? 6 сартаад нийдэг. 1.8 сартаад нийдэг, 3-4 сартаад. Энэ чинь дахлаа тогтолцооны чадамжаас судалгааны үр дүн багхгүй юу та. Тэгээд нэг тийм ус гэж нэг мундаг ихтэн байна. Сэрээ үлчрэх гэдэг яг энэ яар. Яагаад дээр үеийн монголчууд зөвхөн энийгэ хамгаалсан ийм дуулах гэдэг юм уу толт гэж яриад байдаг. Байлтай байлтай. Оо зүйдэг. Яагаад эндээ зүйдэг? Энэ чинь сүр үзүүлж байгаа асуудал шүү дээ. Сэрээ үлчрэх энэ амин голт ихтэн гэдэг. Энийгэ хамгаалж байгаа асуудал байна. Хамгийн чухал хэрэгт. Энэ нь бол 5 нас хүртэл маш сайн хөгжөөд энэ сэрээ үлчрэх нь 5-аас нэг 40 орчим наснд хэвэн үргэлжилж байгаа 40-оос хойш наснд нь холбогч идүүд нь өөхн идээр солигдоод явчихдаг ийм л юм. Магадгүй энэ Т лимфоцит гэж за одоо би тийм хамаагүй мэрэгжлийн ярмааргүй. Хүний биеийг хамгаалдаг энэ исүүдийн үржил, ялгаран хөгжил, хуваагдлууд яг гол хэрэг тийм л. Энэ нь холбогч ид нь өөхн идээр солигдоод ингээ яваад ирэх хэрэгээрээ тэр олон бактери вирусыг таньдаг исүүдийн үүсэлд багасаад ирдэг нас гэсэн. Ялангуяа энэ нь 60-аас дээш наснд тод илэрдэг. Энийг таньхаа болоод ирэхээр янз янзын өвчнд хүн бараг хариухгүй. Энийг төвчл гэж нэр. Хариухгүй. Өвчлүүлээд байгаа юм хариухгүй байдаг шээ. Ямар ч реакц. Гэтэл залуу наснд нь өвчлөөд идэг нь маш чухал юм байна юм шүү дээ. Энд чи хариугаад байна шүү. Уурал явагдаад байгаа учраас өвчлөлийн уур бол халуурах гэдэг чинь хүний биеийг хамгаалах хурлын нэг төрөл байхгүй юу? Тэгэд эн чинь ингэж идвхтээд ингэж явж гэнэ гэдэг чинь юу яг вэ? Тэр дахлаа тогтолцоно хэвээ ажиллаж байгаа. Энийг бол ажиллуулж явах хэрэгтэй. Одоо бол их би зарим энэ дэр их харамсдаг юм л да. Ялангуяа одоо нэг хүүхдүүд нэг халуураал 38 эсвэл халуураа тэхнэгүүд нь халуун буруулах юм гэж. Үүнийг хамгаалах уруулах. Ингэж урал ингэж халуурч байж янз янзын тэр түрүүн халт дуртад өнгөсөн цитокинүүд нь ялгараад нөгөө цитокинүүд нь өөрийгөө хамгаалах исүүдэд идэвхжүүлээд исүүдний идэвхжүнгүүтэй санамжийн исүүд үүсэж явах хэрэгтэй. Энэ процессыг дондуур нь тастай хийчих жоох байхгүй. Хамгийн аюул нь. Тэгэхээр магадгүй тэр 38.5 39 хүртэл халуурч хүүхд халуурлаг өгчихгүй шүү. Айл болохоор тэр халуун бууруулах үржлийн
тэр эмчийн заваргүй хэрэглэхэ болчоо чи ганц хоёр өнөө халуурчлаа гэлд. Магадгүй бүр өндөр халуураа төвл тэрийг завар болох шүү дээ. Тийм ээ. Эцэст нь хэлэхэд удамшилдгүй гэж асуулаа. Би энэ дээр бол тийм гэж хариулах гэдэг. Гэхдээ дархлаа чадамж нь удамшилт нь юу л бол дархлаа хомсдол нь илүү удамшдаг юм аа. Өөрөөр хэлбэл төрөлхийн дархлаа нэ хомсдол гэж бүлэг өвчнүүд байна. Энэ бүлэг өвчнүүдийн хамгийн гол шалтгаан нь генийн гартаа хромосомын гартаа байдаг учраас ээж аваас удамшиж авчирдаг. Удамшиж авчирдаг. Тэгэхээр энийг удмын гаралтай өвчнийг аль болохоор илтгэлрүүлэх хэрэгтэй. Удмын гаралтаагаас илүү холдмол дархлаа хомсдол та бид өөрсдөө оруулаад байна шүү дээ. Амьдралын зөв хөвшил байхгүй. Хүн унтах цагтаа унтчих хэв щи. Одоо өдөр шөн гэдэг чинь бүр ингээд хүн хэдэн зуун сая жилийн өмнөөс чинь ингээд бүр байгаль дэлхий тохиролцсон юм байна шүү. Шөн нь ямар дааврын ялгалт их байдгийг, өдөр нь ямар дааврын ялгалт их байдгийг. Энэ өвчлөл дархлаа чадамж яад бүгдийн нарийн зохицуулсан. Тэгэхээр энэ хүн эрүүл байхын хамгийн гол унтах цагтаа унт, сэрэх цагтаа сэр, сэрсэн цагтаа идэвхтэй хөдөл хүн бүхэн хөдөлгөөний амжилтанд орсон. Мөн үү? Зөв хоолол. Зөв хоолол. Үндэл ийм гурван зарчим л байгаа шүү. Унт, идэвхтэй хөдөл, зөв хоолол. Хооллохдоо зөв хооллоо гэдэг нь дандаа шин их цадлаа битгий шин тижэлтэй юмнуудаа л олол ич. Гэхдээ ингээд бол хүн бүхэн эрүүл байж чадна шүү. Тэг чи манайхаа яадаг вэ? Тэг шүнжин гээд баар чи нэг газар шүн дундлж учраад өдөр 12 1 хүртэл өнхийтлээ унтаал. Уучлаарай муухай өгөлцлээ. Аа. Би хүүхдүүдэд тэг зэг юмдгий. Унтаал. Тэгэл шүн яах вэ? Гүнчи чи нөгөө өдөр шөнийн хүний биологийн ритм гэдэг юм. Эвдээ айчихгүй. Энэ хүмүүс л хамгийн түрүүнд өвчлөн. Өвчлөн гэдэг нь дархлаа хомсдны шинж тэмдэг аа. Батад хэрэгшээ тэр нөгөө хүүхдээ ихэн сүүгээр дамжиж нөгөө дархлаа үүсдэг ихэн суу бол маш гайхамшигтай зүйл гэж байна. Энэ зүйл маань би дутуу сонсч юу эсвэл та хариулахгүй өнгөрч уучлаарай. Тэр хүүхдийн ихэн сүү гэдэг бол тэр хүний насан туршийн одоо дархлааг дэмжигч одоо дархлааг одоо тогтоогч гэх юм уу те насан туршийн хамгаалалт болж хөө тэр нөгөө бага насных нь зөвлөө гэдэг л байшин барихтаа бид нар фундаментийн зөв тавьж өгвөл тэр байшин тэгшин барина да. Одоо тэгэл ойлгоч. Хөхний сүү гэдэг бол зөвхөн хоол биш юм аа. Ингээд эмхтэн үнийг бодохоор эмхтэн гэдэг бол их тийм мундаг өгөөмөр өөрөөс төрөлсөн хүмүүстэй хамгаалах бүх юм өөрөөсөө үн тэр хүн чинь өөртөнд байх хэрэгтэй юм шиг салгаа салгаад өгөөд байгаа. Тэгэхээр эмхтэн үний их үний ач гэдэг юм бид нар энэ талаас нь бодсон ч гэсэн ерөөсөө гайхамшигтай таа. Хамгийн багаараа хоёр хүртэл хөөхдөө хөл. Ирүүл сарвал хөөхдөө. Багаас нь хөхнөөс нь гаргацсан хөөхдөө диатез өвдө харшлаар өвч яагаад амьсгалын замын халдварт өвчнөр байж. Одоо ханаа чуухнаар өвч яагаад юм бол би хаа нөх. Тэр хөөх чинь 18 сараас эхлээл 18 сартаа болж ижил үүтэн дүмж үүсдэг уургийн наан нь их хөхийн сүгрээ дамжуулдаг дөгөөд байгаа хөөх. Зүгээр хоол гэж бодоод тааш хоол гэхээсээ илүү эн чичэн дэр эрүүл сарвал өсөж төрнөх шаардлагатай тэр уургуудын өгөөд нь гэдгийг ойлголт. Тийм учраас энэ хөхний хөхөр тэжээн гэдэг бол маш чухал юу юм байл гэж боддог. За ойлголаа. Манай нэвтрүүлэг Батутрагш FM 104 эрүүл амьдралын радиогоор бас шууд явдаг сонсогчдоо. Манай өнөөдрийн эмч өрөө нэвтрүүлгийн зочин анагаах ухааны доктор, профессор, академич, Монгол улсын гавьяат багш Батутар эмч оролцож байгаа. Тэгэхээр бидний ярилцлага нийтдээ цаг орчим үргэлжлэгч байна. Одоо ойлаа нэг ойлаа 10 минутын хугацаа байна. Тэгэхээр энэ хугацаанд дархлаагаа хэрхэн сайн байлгах вэ гэж байна тий. Унт зөвэд идэвхтэй хөдөл гэж байгаа юм. Яа одоо бид нэр тэгдэл нөгөө ид унт гэлдэг чи яагаад гэдэг. Яг юу болж идэг юм тий. Буруу идвэл юу болж идэг юм? Зөв идвэл юу болж идэг юм? Буруу унтвал юу болж идэг юм? Зөв унтвал юу болж идэг юм гэдэг нэг цаад зүйлийг нэг хоёлоо тайлбарлах гээд үзье л да. Ойлголоо. За дархлаа тогтолцоо гэдгийг хүний бие организмын бусад эргэтэн системийн үйл ажиллагаа зохицуулгаа салгаж ялгаж ойлгож ерөөсө болохгүй. Ерөөсө болохгүй.
энэ нь төв мэдрэлийн систем дотоод шүүрл энэ тогтолцоо хоол уусруулах зам амьсгалын замын үйл ажиллагаа харилцсан ашигтайгаар бие биенээ нөхөж хянаж ингэж байдаг л тогтолцоо юм л энэ тогтолцооны үр гүйцэтгэдэг үндсэн нэгж нь бол эс гэдэг юм байдаг дараагийнх нь уур гэж юм байдаг дараагийн уур төс биологи төв бодисууд гэсэн ийм янзаар л ингээл зохицуулагдаа явж байгаа юм л тийм ээ одоо зөв хүнс гэдэг ба шүү. Эрүүл хүнс гэж яриад байдаг. Зөв хүнс гэдэг нь хүний биед шаардлагатай эрдэс, бодис, микро элемент бусад зүйлүүдийг агуулсан хүнсийг хэрэглэх. Зөвхөн ходоодоо дүүргэх. Одоо юу гэдэг өлсөж өлсөхгүй байхад зориулагдсан хүний биед хортой бус ч гэсэн шин тэжээл багтай хүнс хэрэглэх. Шал өөр зүйл байна. Тэр бүх химиг одоо химжигийн тохируулаа л гэж. Энэ цаандаа яадаг вэ гэхээр хүний бие организм шаардлагатай микроэлемент магадгүй дартлаа чадамжинд хэрэгтэй бүх төрлийн микроэлемент уур гэмнүүд нөхөдөж орж идэх гэсэн санаа. Идэвхтэй хөдлөө гэж. Гэвч хамгийн эрүүл байх хамгийн чухал юм чинь энэ л болоод байна л. Яагаад энэ бусад одоо ингэдэг чинь бид нар бусад улс орнд ингээд харахаар өглөө орой өдөргөө хүмүүс гүүгээл. Битэр тэгж чадчих. Одоо царцсангүй залуу хүмүүс өөр болчих. Тэд нар чинь энэ хөдөлгөөн гэдэг бол амьд явахын, эрүүл байхын, оршин тогтнохын үндсийн үндс гэдгийг л ойлгоц. Яж бодолтой болчин сүрмсөө байнга хөдөлгөн цусны эргэлт сайжин. Цусны эргэлт гэдэг чинь тэр цусны дунд чинь дархлааны эсвэл явж байгаа байхгүй юу? Тэр нь бүр захын өнцөг булан бүр дээр очоод магадгүй тэргээр өвчин үүсгэж орж суул түүний чинь илрүүлээ устгана гэсэн санаа. Дээрэс нь бодисын солилцоо нь идэвхтэй ажиллаад ирэхээр бүх эргэтэн системийн үйл ажиллагаа бүх юмнууд нь хэвийн явагдаж удаан хугацаагаар найдвартай ажиллах боломжууд нь бий болно гэсэн. Зөв. Бид сайн унтна гэж. Унтаж явна гэдэг чинь энэ бол зүгээр нэг хүн ядраад унтах асуудал биш юм шиг байна. Шүн нэг өөр нэг төрлийн дааврууд. Өдөр нэг өөр төрлийн дааврууд ажиллаж ингэж байдаг. Энэ биологийн ритмч гэж ярьдаг тийм ээ. Энэ биологийн энэ хэмнэлийг бид хүчээр юм уу амьдралын хэмнэлээр бид өөрчилж болохгүй. Наацх нь гэдэг нь цагийн зөрүүгээд бид нэрэдэг да. Одоо чи өөр улс оронд очивол нэг 6-7 8 цагийн зөрүү гараад чи бид нар шүү. Бүр балардаг байж та. Тэндээ дасан цагцх гэж. Тийм учраас энэ хүн ирүүл байя гэвэл яг унтах цагта унт. Сайн. Сэрэх цагта сэр, итгэн сэр. Тэгээ идэвхтэй хөдөл. Хөдөл энэ л. Ингиж чадв. А дээрэс нь стресст аль болох баг өртөө. Илтгүй янзын бити бодолтэй. Юм ялангуяа юм сурж байгаа би багш шүү дээ. Оюутан залуучуудаа хэлэхэд бодол сонсч л байгаа хэрэг тийм. Яг юм сурж байхдаа элдв бодлоо хай. Толгоноос авчээ. Хэрвээ нэг л юм эерэгч вэ, сөрөгч вэ, сайнч вэ, мууч вэ, нэг юм бодол ингээл явах юм л та хийж юм сурч дээ. Яг тэр сурах явцдаа толгоо бүрэн цэвэрлээл дэрэмийг хүлээж авахын төлөө. Тэгэхээр юм сурдаггүй хүн гэж байхгүй шээ. Хамгийн гол сурах арга барилаа зөв болж өгөө юу. Тэм үү? Сурах үнэхээр санаачлах байна уугүй юу? Идэвхжил нь хэр байна гэдгээс л хүн бүхэн шалтгаалаад ах шиг байна. Яг тэрнтэй адилхан дархлаа тогтолцоо сайн муу гэж ингэж хуваах нь өөрөсгөл. Өнөөдөр дэлхийн ангаахын тэр дархлаа чадамжийг дээшлүүлэх түн янз орлогыг хийгээл явж. Тэгэхээр манай нэг зарим эмчнэр зарим хүмүүс чинь одоо их шууд хэлэх юм шиг бурхан шиг. Энэ дархлаа тогтолцоонд муу тэргэл. Муу байсан бол яг тэр цаад газар нь үлдэрлээд байгаа. Яг босод хүмүүс худалдаж байгаа. Бид нар өөрсдөө юу ч хийж чадахгүй шин. Одоо тэгэхээр бид нар шүүмжлэхээ болоод үндснийхээ эрдэмтэд итгээд ядаж энэ өвчнийхөө өвчнийг оншилдог оншлоороо өөрсдөө илдэрлээд. Одоо бүх хэл хаахад хамгийн түрүүнд дуус хорон чинь Монгол байхгүй юу? Хим үлдэр байх. Өөрсдөө юу гэж хийж чад. Эми үлдэр байх. Эми үлдрүүд байна. Дандаа түүхийд хятадч бус дурнаас аваад савлаал гаргаж байгаа шүү дээ. Юуг нь бид нар өөрсдөө хийгээд байгаа юм байхгүй шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр хамгийн түрүүнд сүрх ус орчин Монгол байхгүй юу? Үйлдвэрлэл байхгүй. А бид өлсөж өгөхгүй, хувцаар дутахгүй. Хамгийн аюул нь нөгөө эрүүл мэндийн тогтолцоо баг унчхал байх. Одоо энэний зовлон, энэний өвдөлтийг одоо хэл хаагаад ингэсний мэдэрчил биш шүү дээ. Уншлуурын нөөц дуусч байна. Эми нөөц дуус. Цаашдаа одоо яах вэ? Тэ мэ? Тэгэхээр яг ийм цаг үед магадгүй Азуулч дэлхийн нийтээр шинжлэх ухаан илүү хөгжсөн учраас энийг зохицуулах, энийг
одоо юу яах аргууд би болоод бидний өмнөөс тэр ирдэ бусад болсон эрдэмтэд ажиллаад нээлтүүдээ хийгээд тэр бүтээгдэхүүн үлдрээ гарад бол бид нар тэрийг хүлээж авч үлээ. Ацтай биш хамгийн сүлд хэрэглэн. Хамгийн ойлгомжтой өөрхөн улс орныг хангах юм байна. Бусад улс орны хамгийн сүлд бидэнд ирнэ. Заавал бид нар тэгж энэ хооронд магадгүй аад суулж эндээ тэр өвчнүүд нь тархаагүй. Тархчвал энэ дүнд нь хідэн хүн яахыг бид нар хэлж мэдэхгүй шүү. Тэгэхээр энэ улс орнтой ядаж шинж тухайнаар хөл нийлүүл, жоохон бараадж явж яаж улс орны хөгжлийг ярихаас биш. Өнөөдөр арил биш. Би бол шүүмжлэл танд. Энэ шүүмжлэл нь магадгүй энэ одоо төр засгч юм уу ийм хүмүүст хандсан шүүмжлэл биш юм шүү. Залуу хүмүүс, судлаач хүмүүс, эрдэмтдээ та нар одоо юмаа санаачлаа өөрсдөө санаачлаа хий. Санаачлаа гаргаад ирвэл тэднийг дэмжиж мөнгө нөгөөл гэж хэлээд байгаа. Тийм ээ. Ингиж явж ижил амьдрын шүү дээ. Тэхэж ш зүгээр а яг Монголчууд одоо энэ олон мал энэ ингэж бид нар үлсэхгүй л дээ. Хамгийн аюул нь эрүүл мэндийн салбар ч хэрвээ ингээд хиллээ хаагаалсан янз янз юм бид нар өөрсдөө юу ч хийж чадахгүй. Дэлхийн сая улс маск гэж харалтаа. Маск бид нар өөрсдөө хийж чадсан уу? Маск нь үлдэр байгаа. Түүхий эдэн ухаанаас авчирдаг байхгүй. Солонгосоос авчирдаг байхгүй. Тэд нар өөрсдөө маск яагаад оо бид нар өөхгүй боломж алгаагүй таг зогсож байгаа юм. Тэгэхэд чинь 60 төгрөг, 50 төгрөг, 70 төгрөгийн үнэтэй байсан маск ч өнөөдөр 700, 1000 гэдэг ингэ явж байгаа шүү. Энийг чинь эдийн засгийн хөвтөлт гэж нэрлэдэг байхгүй. Энэ хэрвээ удаа үргэлжлүүл манай одоо энэ үйлчилгээний салбар илүүтэй хөгжсөн манайх шиг улс орон бол хамгийн түрүүнд сөгдөж өгнө. Хаач хаач үйлчилгээний салбар л унцдаг. Өөр бидэнд хийж чадах юм алга ба шүү. Дархлаа. Одоо хэдэн минут уурлуул дархлаа чи хэдэн цаг унчнаа гэдэг нэг иймэрхүү юм яриад. Хэлсэн хүмүүсээс нь асуу. Би тийм юм мэдгэчихгүй юм. Ер нь бол уурлах юм уу? Би түрүү хэлээд байх хэтэрхий мэдэмхийрээд байна. Худлаа. Тэрий чи хэн тогтооч юм зүгээр л хүмүүст ийм юм байдаг л да хүмүүст зөв ойлголт, зөв хандлага өгөх юм бол шууд болон альтернатив замаар тийм ойлголтыг өгдөг. Би энэ альтернатив замаар хэлсэн одоо бодвол болцоохон эмчийн юм ийл хэлэх гээд байх шиг байна. Би бол болцоогоо юмчээс яг тэр нотгоо авах гэж бол өөрөөс нь асуу. Би бол мэдэхгүй юм байна. Хэнийг хідэн цаг уурлуулад хідэн хувь нь унтсан гэдгийг дэлхийн дээр тогтоосон юм судалгаа байдгүй. Зогцоохон юмчийн гол санаа нь юу юм бэ гэхлээр баг уурлаа. Өөрөө юм сөрөг стресст битий ороо. Сөрөг стресст орох юм бол дархлаа чадмаас нь муу юм шүү гэдэг үндсэн мессеж нь тэр юм. Тэгээс тэр нэг цаг тоо тийм нэг анхаарах хэрэггүй байна. Би бол дэгчил хийлээ да. Ер нь бол Монгол эмчнэрийн мэдлэг чадвар би эцэтний хэлэхэд Монгол эмчнэрийн мэдлэг чадвар одоо сэтгэл зүтгэл юм ч тодохгүй. Би бол энийг баттай хэлж чадна. Аа ганцхан ажиллах нөхцөл, хангалт, зохицуулалт ийм юм ин их зүв бодлогоор аваа яваасай л гэж бодод. Дахиад хэлэхэд магадгүй Монгол улсын эрүүл мэндийн салбар өнөөдөр л ингээд ажиглаж явах Монгол улсын эрүүл мэндийн салбарын хүртээмжл боломжийн хэлбэрт очичжээ. Сайн бай. Чанар тийм өндөр биш хэвээрэл байгаа гэдгийг л шийдвэр гаргачихд болон тэр эрүүл мэндийн салбарыг удирдах хүмүүс болон тэнд нь ажиллаж байгаа эмчлэгч, ажилчид, сувилагч, эмчнэр энийг яг бодит байдлыг бодитоор харж яваасай л гэж бодод. Тийм ээ. Тэгэд ер нь зав COVID-19 ч гэхгүй ер нь хүн өвчнөр өвчлөх үгүй юу урт наслах уу үгүй юу бүх зүйл хүнд өөрт нь бид нар одоо бурхны замч юу зурагч гэдэг үү те зая төөрөгч гэдэг үү ийм юм биш байхаа өөрт нь баг эрүүл мэндийн боловсруулалтаа сайхан дэвшлүүлээрэ яг нь азуулж одоо эн чих мундаг хүмүүс маска зүгөө сурцлаа гар хөлөө ариутгаа сурцлаа эн чинь маш том хэвшил шүү дээ изээд гэдэг байлаа тийм ээ Гэтэл бол манай монголчууд бол бас л их л дуулууртай, их л сайхан ухаантай юм сайхан хүмүүс юм байна гэдэг л энэ богино хугацаанд харагдчихвэ шүү дээ. Бүгдээр журманд орчихжээ шүү дээ. Харамсалтай нь энэ журманд орсон энэ хүмүүсийг хит их айдас хүйдэст автуулаад дандаа сөрөг мэдлэр эзэмлэх юм бол үүмэн дэгдэн шүү. Сайхан юмн дээр нэмхүү юмч зүгээр нэг уцаарлаа хэлсэн нөгөөх нь нөгөө өнөр цэцэг нь нэг асуултанд хариулт авахгүй чинь ийм жоох юм дээр харахад хүмүүс ямар их стресстэж ингэж юм болж байна. Энэ чинь ихний тохио байхгүй юу? Тэгэхээр аль болохоор ард өмнө сөрөг мэдээллээр бити хангаа. Баян нүдэдэл л хэллгүүл яг уу. Өнөөдөр би одоо дахиад хэлэхэд
3.6 сая хүнийг илрүүлсэн. Магадгүй бидний төсөөлж байгаас олон хүн энэ вирус ялдвар авцсан л баг. Илрүүлсэн 3.6. Илрүүлсэн хүмүүсийнх нь 30% нь эдгэрсэн 1.2 сая. Мөн үү? Эдгрээгүй байгаа тэр 2 сая 400 мянган хүний 2% нь буюу 40 хэдэн мянган тохиолдол нь нэлээд тийм critical оноо хүндэрсэн тийм хэлбэртэй 98% маш тийм зөөлөн хөнгөн эсвэл клиник шинж мэдрэхгүй байгаа шүү. 2% нь ямар юм бэ хөө өндөр настай хөөж өвчтөн юм шүү. Тодорхой. Битий их айц хөөж автуула. Бид нар энэ халдвараас сэргийлэх л ёстой. Гэхдээ энийг айц хөөцөөр хөлийн хориод ингэн гэсэн юм байж таарахгүй шүү. Тэгэхээр аль аль талдаа л бодох ёстой. Өнөөдөр хайцгүй нэг бодвол энэ вирусийн биологийн шинж чанар халдварлах зам дархан судалгаа гэдэг нэлээд их зүйлүүдийг бид нар тань мэдчихлээ. Энэ мэдээ би зүгээр өөрөө мэдээд мэдэмхээр хэлж байгаа юм биш шүү. Дандаа эднэр бол цаана нөгөө баталгаа нотлогоотой эрдэмтдийн гаргасан энэ тоо юм шүү л гэдгийг би хэлээ да. За маш их баярлалаа. Тэгэхээр манай студиг миний урилгыг одоо хүлээж авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд ажлаа амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгэхээр эрхэм сонсогчдоо, эрхэм үзэгчдээ энэ ч өөрөө мэрэгчлийн цахим нэвтрүүлгийн мань ээлжич дугаар та бүхэнд хүрэлээ. Манай энэ удаагийн дугаарт анагаах ухааны доктор, профессор, академич, Монгол улсын Гавьяат багш, Батбаатар багш оролцсон юм а. Тэгэхээр дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.